JICA нь Улаанбаатар хоттой 3 салбарт хамтарч ажиллаж байгаа. Эхнийх нь байгаль орчин буюу Улаанбаатар хотын агаарын бохирдлыг бууруулах тал дээр идэвхтэй ажиллаж ирсэн. Одоо үйлдвэрийн бохир ус цэвэрлэх байгууламжийн төсөл хэрэгжиж байна. Мөн Японы сэрүүн бус буюу Хоккайдогийн Китами хоттой хамт зам засвар арчлалтын төсөл хэрэгжүүлж байна. Цаашдаа хөрөнгө оруулалтын асуудлыг шийдвэл төгжрлийг бууруулах зам гүүр барих төслийг хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Энэ мэтчлэн олон салбарт хамтран ажилласнаар Улаанбаатар хотын нийгэм эдийн засгийн хөгжилд хувь нэмрээ оруулж ажиллаж байгаа юм. Нийслэлийн засаг даргын тамгын газар маш олон төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байгаа бөгөөд 2020 оны ерөнхий төлөвлөгөөг боловсруулахад туслалцаа үзүүлсэн. Үүнд тусгсан гэр хорооллын дэд төвийн бүтээн байгуулалтын ажлыг үе шаттайгаар хөгжүүлж байгаа нь маш зөв гэж харж байгаа бөгөөд цаашдаа илүү анхаарч дэмжиж амтарч ажиллахаар төлөвлөж байна. Маш сайн бодож боловсруулсан ерөнхий төлөвлөгөө зохиож гэр хорооллыг дахин төлөвлөх ажлыг чиглүүлсэн гэж боддог. Үүнийг хотын захиргаа тууштай үргэлжлүүлэхээр шийдэж зөрөгтэй хөдөлж байгааг хувьдаа би сайн хэрэг гэж бодож байна. Японсад бол дэд бүтц зам тэврийн яамнаас хот байгуулалт дахин төлөвлөлтийн ажлыг маш сайн бөгөөд тууштай хийж ирсэн. Инженерийн дэд бүтцийг барьж байгуулахтай зэрэгцээд нийгмийн дэд бүтцийн хүртээмжид анхаарч бага сургуулийг түшкэлсэн нэгжээр хот байгуулалтын ажлыг хэрэгжүүлсэн юм. Энэ нэгж нь цаашлаад хэд хэдээр нийлэх маягаар хүртээмжийг зохистой байлгах хонлыг барьсан. Зүүн бид ийм маягаар сургууль, цэцэрлэг, эмнэлэг зэрэгс бүрдсэн дэд төвүүдийг байгуулж хүн бүр ялангуяа хүүхдүүд хаасаагүй явганаар аюулгүй зорчих боломж бүхий амьдрах орчныг бий болгосон. Миний гэр хорооллт хийсэн судалгаанаас анзаарсан зүйл гэвэл хүн бүр ханаа дулаалдагч, дээвэр шалаа дулаасан хүн тун цөөхөн байсан. Гэрхээ дээврээс шал хүртэл дулаалдаг хүмүүс зөвхөн цахилгаан халаагуураар амьдарч, халаалтын зардал утааг бууруулж чадаж байна. Мөн нарны гэрлэр халуун ус халаадаг шийдэлтэй байшингууд хүртэл байдаг. Гэр хорооллолд бие даасан тархмал дэд бүтцэд амьдрах боломж байдаг тул энэ талаар иргэд мэдлэг туршилгаа хуваалцах нь зүйтэй гэж бодож байна. Өөр нэг хийх ёстой зүйл бол зам харгуйг сайжруулах. Эдгээр хийвэл гэр хороолол маш сайхан амьдрах орчинтой болно гэж би бодож байна.